Хотод байхаар уйдаад. Хөдөө намайг дуудаад байна. Сэтгэл санаа муудаад байна. Хөөрхөн хөөрхөн охид намайг тал талаас минь дуудаад байна. За шууд нутгийн зүг хөлгөн жолоо заалаа шүү. Майхан сав бэлэн байгаа очиж жинхэнэ налаа шүү. Даалуу хөзөр толоо сууж байх сайхан шүү. Мань бүр хятад доллар өлсөөд байх юм. Юу ломчтой. Айраг цагаа дэлгэр цаг шими ма шимия. За тиймээ зуны цагаар элайна нэмия. Охид намайг хүлээж байгаа очиж байглаа чимия. А гэхдээ осолтой хүний хүн бол дэмия. Зодоон зохион хийхгүй бид нэг нэгэнтэйхгүй. Тогтоо томоотой хүмүүс тийм зан огт байхгүй. Гэхдээ ахаа зөндөө зугаасан нэг юм байна. Миний хэзээ ч октын хуцаснаас нэмгэн байна. Яайда би чамайг одоо дайда би чамайг хэрхэн ашигтай гарахыг заая даа би чамайг. Зуны сар 6 биштэй явъя дүүмэн. Ахан зохицуулан чиний гавьяа дүүмэн. Охин минь чи наашаа суу. Монгол хүн байна найраггүй. Чичирт мичирт тайрахгүй. Зүгээр сайхан айраггүй. Хоол бол урлаг. Энэ бол дурлал. Урлаг мэт тансаг амтыг Йолонгоос штэ. За нөгөө охидууд чи яасан ирсэн үү? Яаж ирдгийг? Энэ охидууд чи айхтар болсон байна. Тэгээд ч ер нь чам шиг юм хүрлээс хар царайтай юм хэн тоож ирдэг? Чамаас болж байгаа. 이봐요 에레나 무얼 하나 종일토록 멍하니 앉아 어떤 공상 그리 할까. Нар бас адилхан өдөр шөнөгүй явчхаад нэрвдгийг. Би бол харсан хүн биш, зүгээр явдаг дебит минь. Нарны тосоо нялсан. Гэхдээ л нар намайг ялсан. Мөнгөтэй хүн мөнгө үрж аялаад ирсэн яасан. Цайрмаар байна, аймаар байна, цайрмаар байна, цайрчаад охин.